байцгаана уу? Би Улсын тэргууны Хөлөмбөр сумын ерөнхий боловсролын сургуулийн 4-р ангийн сурагч Болор Туяа байна. Энэ хичээлийн жил танхим, тэлий, сахим хичээл хослолсон сургалтаар 4-р ангиа амжилттай төгссөндөө баяртай байна. Танхимаар сурахад багшаараа хичээлээ заалгаад гой байсан. Харин тэлий, сахим хичээлээр суралцахад жаахан хэцүү юм шиг санагдсан. Гэхдээ гар утасны сонирхолтой аппликейшнаар багш маань сонирхолтой асуулт даалгавар явуулсан нь илүү сонирхолтой юм шиг санагдсан. Дахин дахин тоглож хиймээр санагддаг. Амжилттай суралцахад минь байнга дэмжлэг үзүүлж тусалж байсан багш, эцэг их, найз нөхөддөө маш их баярлалаа.